Бишиг продакшн үзүүлж байна. Ээжээ. Хайртай шүү. Ээжээ. Тантай хүн хайртай шүү. Ээжээ. Хүн тантай хайртай шүү. Ээжээ. Хүн ч гэсэн тантай хайртай шүү. Ээжээ. Хүн тантай хайртай ба. Ачтахан ээжийнхэн асралх харил Амин зүрхэндэн дэдл жаунаху Амин зүрхнийхэн тэрл хараара Амдэ урсыг харлэч яунаху Хорвогийн хоёр дахь нар ичийтэй л үгээд очив.